Энэ бол санаа болоод ер нь бол агуулгын хувьд бол зүб бай. Гэхдээ бас нэг ийм косметик засвар бол бас тийм тодорхой үр дүнд бол хөрөхгүй. Одоо өнгөрсөн хугацаанд бид одоо өнгөрсөн парламентын үед их хурлын дарга захирамж гаргаад тэтгэврийн шинэчлэлийг хэрэгжүүлэх ажлын хэсэг байгуулсан. Бидний одоо 5 гишүүн энэ ажлын хэсэгт ажиллаад хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг өргөн барьсан. Төрийн олон тулгуур тогтолцоотой болох хуулийг. Яг энэ хууль 2020 оны 11-р сарын 4-ний өдөр их хурлаар хэлц хэсгийг дэмжсэн. Тэр үед яасан бэ гэхээр одоо наад хуулийн чинь ажлын хэсгийг нь засгийн газраас орж ирэх багц хуультай нийлүүлээд байгуулад хэлцээ шийднэ. Ажлын хэсэг байгуулахгүй нэгтгэж явна гэж хэлсэн. Эцээ орж ирэх үү гэсэн 12 сард гэсэн. Яг одоо 1 жил 1 сарын хугацаа үдчихэж байгаа. 1 жил хүлээс. Тэгэхээр их хурлын гишүүд бол ингэж өөрсдөө хууль санаачлал бүрэн эрхийнхээ өрөөнд хуулаа санаачлаад явах нь гарцаа байхгүй шүү дээ. Дэмчгэл ёстой. Өнөөдөр тэтгэврийн сан өөрөө тэтгэвртэй гарцсан гэдгийг ойлгох ёстой. Нэрийн данс гэдэг нэг юм ярьдаг. Нэрийн данс нь эзэнтэйгээ хамт үхдэг. Ийм нэрийн данстай болцсон. Тэгээ нэрийн дансанд хуримтлагдж байгаа мөнгө нь нэг банкар дамжаад хүүнээс нь дахиад мөнгө хүүлж идэг. Гэтэл нэрийн дансанд хуримтлуулж байгаа мөнгө чинь тухайн эзний мөнгө гэдгийг ойлгодог. Өнөөдөр 3 эрэгтэй хүн тутмын нэг нь тэтгэврийн насанд хүрээгүй нас орж ийн. 4 эмэгтэй тутмын нэг нь тэтгэврийн насанд хүрээгүй нас орж ийн. Өнөөдөр нэг залуу хүн 3 хүний тэтгэврийг төлж байгаа өнөөдрийн энэ хуваарлтын тогтолцоо 20 жилийн дараа гэхдээ бол нэг залуу нэг хүний тэтгэврийг төлөхөд 100% хөдөлмөрийн хөлсний доод хэмжээс тэтгэвэр тогтоо гэж ихлэн. Одоо бараг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээс 80% нь баг тогтоол гэж байна шүү тэтгэврээ. Тэгэхээр энэ тогтолцоог бол үнэхээр өөрчлөхгүй бол биднэрт одоо өөр гарц бол үлдээгвэ. Тэгэхээр 2020 оны их хурлын сонгуулиар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр өнөөдөр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тэтгэврийн шинэчлэлийг хэрэгжүүлнэ, хувийн нэмэлт тэтгэврийн тогтолцоог бий болгоно, олон тулгуурта болгоно, тэтгэврийг өвлүүлнэ гэд. Ийм одоо зорилтыг дэвшүүлсэн. Ингиж ард түмэн бас биднийг сонгосон. Тийм учраас зүгээр бид бол өглөө болгон тэтгэврийн шинэчлэл хийх ёстой шүү гэж нэр бодс хэрж яах хэв. Тэгэхээр одоо их хурлын гишүүд эн чинь засгийн газрын хуулийг хүлээж аваад чаа өөрсдөө санаачлал бүрэн эрхийнхээ өрөөнд ингэ санаачлал гаргаж явж байгааг дэмжиж явахаас өөр гарц бол байхгүй. Нийгмийн даатгалын шинэчлэлийг хийхин тулд бид нэг хідэн зорилтуудаа дэвшүүлье. Одоо засгийн газар одоо бодиттой хурдан ажиллана. Хуваарлтын тогтолцоос хуримтлал руу шилжих ёстой. Тэгжээч өнөөдрийн тогтолцоо ч өөрчлөгдөнө. Бидний мөнгөийг өөрсдөө ингэ хүүлдэг, тэрнийх нь өгөөжийг нь үрддэг тогтолцоо руу шилжих. Хоёр тэтгэврийг өвлүүлдэг бас болох ёстой. Гуравт бол олон тулгууртаа болох ёстой л гэдэг ийм л хэдхэн зарчим байгаа шүү. Тэр энэ байдлыг одоо цаашаа урагшлуулж авч явахгүй бол үнэхээр одоо хүнд нөхцөл байдал руу шилжлээ. Тэр тэтгэврийн даатгалын шимтгэлийн 17% ч төсвөөс мөнгө ачаалж байгаа учраас төр засгийнч дургу байна, ажилтны дургуг нь ажил олгогчч дургу байна. Ийм тогтолцоотой цаашаа бол бид нэр урагшлахгүй байна. Тэгэхээр 7 жил байна уу, 5 жил байна уу, одоо 20 30 жил хөдөлмөрөөс хүний хөдөлмөрийг бол бид нэр үнэлэх ёстой учраас 5 болгоно уу, 7 болгоно уу бодиттой томоохон өөрчлөлт шинжилт гаргахгүй. Тэгээ цаашаа зүгээр авч явъя гэх юм бол энэ хуваарлтын тогтолцооноос хуримтлалын тогтолцоо руу шилжих хуйлаа хурдан оруулж ирээд одоо энэ их хурл дээр хэлц хэсгийн дэмжид зэрэгцээ явахгүй бол миний тэр яг өнгөрсөн жилийн хууль бол одоо яг 1 жил 1 сар 1 жил 1 сар болж байгаа. Тэгэхээр энэ бүрдүрч нарын гишүүдийн хууль хэлц хэсгийг дэмжсэн ч гэсэн засгийн газартаа хамтарч хэлцээ гэд 2023 оны эд энэ үеэр айгуул яриад сууж явах үедэл гэж санаа зовж чинь. Тэгэхээр одоо яг хизээ энэ хуулийг хэлцээ нэгтгэх ажлын хэсгээ байгуулъя, ажилтаа орёо л гэж хэлмээр. За үг хэллээ тий. Асуулт. Өнөр баяр дарга. За санал. За. За гişүүд асуулт.